Эрэгтэй хүн өндөр насны тэтгэврт хэдэн настайдаа гардаг вэ? 60. За, баярлалаа. За, даатгуулагч нийгмийн даатгал хэдэн төгрөгийн шимтгэл төлдөг вэ? Хэдэн хувийн шимтгэл төлдөг вэ? 10 21% гэдэг баха. 21% санагдаад байгаа юм. За, баярлалаа. Орлого албан ёсны 10, нийгмийн даатгалын 11, а нүуний эрүүл мэндийн чиглэл 24 билүү? 11.5. 11.5 билүү? Тийм. Аа, тий. Даатгуулагч өөрийнх нь цалин дээрээс. За, баярлалаа. Орхон аймгийн чи хэдэн багтай юм бол? 26. За, баярлалаа. Тэсний доод хэмжээ хэдэн төгрөг байгаа вэ? За, баярлалаа. Эмэгтэй хүн хэдэн наснда тэтгэврт гарах хэрэгтэй болдог вэ? 59 55 штэ. За, баярлалаа. Зүг байна. Дөрөв хүүхдээ бол 50, тэрнээс бага хүүхдээ бол 55 штэ. За, баярлалаа.